Нийгмийн даатгалын байгууллага нь ажил олгогч, даатгуулагчийн төлсөн шимтгэл болон хувьд заасан бусад их үүсвэрээр нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг бүрдүүлж, даатгуулагчдад тэтгэвэр тэтгэмж, төлбөр олгох үйлчилгээг үзүүлэн ажиллаж байна. Нийгмийн даатгалын байгууллага нь 2018 онд 45593 ажил олгогчийг нийгмийн даатгалын шимтгэл төлөгчөөр бүртгэж, 917862 даатгуулагчийг албан журмын даатгалд 194418 даатгуулагчийг сайн дурын даатгалд нийт 1,112,280 даатгуулагчийг нийгмийн даатгалд хамруулж 2.1 их 80 төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэлийн орлогыг бүрдүүлж 1.8 их 80 төгрөгийн зарлага санхүүжүүлж нийт 650,600 хүнд нийгмийн даатгалын үйлчилгээг үзүүлв. Нийгмийн даатгалын сан тус бүрийн зарлагын хэмжээг задлан харуулбал тэтгэврийн даатгалын сангийн зардал нь 1.6 их 80, тэтгэмжийн даатгалын сангийн зардал 112.1 тэрбум төгрөг, үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаал хөвчний даатгалын сангийн зардал 29.1 тэрбум төгрөг, ажилгүйдлийн даатгалын сангийн зардал 34.3 тэрбум төгрөгийн зарлагыг санхүүжүүлсэн байна. Нийгмийн даатгалын сангаас хамгийн өргөн хүрээтэй их хэмжээний хөрөнгөлөлийг бий болгож, буцааж зарцуулагддаг томоохон сангийн нэг нь тэтгэврийн даатгалын сан юм. Нийгмийн даатгалын сангаас 2018 онд 410,900 тэтгэвэр авагчид 1.6 их 80 төгрөгийн тэтгэврийг олгосон байна. Үүнээс тэтгэврийн даатгалын сангаас 388,000, цэргийн 18.3,000, үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаал хөвчний даатгалын сангаас 4.6,000 иргэн тэтгэвэр авсан байна.